Дэлхийн эрүүл судлаачдаас хамгийн сайн ажилласан шилдэг судлаачд олгодог энэ шагналыг 2008 оноос хойш жил болгон олгож эхэлжээ. Нэр хүндтэй энэхүү шагналын эзэн энэ хорвоод үгүй гэхээр сэтгэл өвдөж байна хэмээн мөр зэрэгцэн ажиллаж явсан нүхтэн ярьж байлаа. 27 насндаа өөд болсон нь байгаль хамгаалагч тэр дундаа цасны эрвсийг хамгаалан судалдаг мэрэгжил нэгтнүүд нь том цохилт болсон юм а. Эрвсийг автомат камераар тоолох, тэдний амьдрал ах уу эдэрч дижитал зэргийн судалгаанд талигаач маш их хувь нэмэр оруулсан, мөн өөрийн сонгосон мэрэгжил ажилдаа сэтгэл зүрхээ зориулсан үлгэр жишээ нэгэн байсан гэдэг мэрэгжил нэгтнүүд нь дурсан ярьж байла. Энэ арга хэмжээгээрээ бидний ямарваа нэгэн шоу хийх гэсэнгүй, биднэрт одоо тийм шаардлага байхгүй юм. Цэл залуу насандаа эх орондоо хийг бүтээхээр бүтээж байсан түүний эхлүүлсэн олон сайхан ажлуудыг иргэн дурсах, цааш нь үргэлжлүүлэн мөнхчүүлэх, ирээдүйн хоочид таниулах зорилгоор бид өнөөдөр энд хурн цуглаад байгаа лээ. Монгол орны байгалийн нандин өв басн цоохор эрс түүний эдс тижээлийг хамгаалах ажилд 5 жил ажиллахдаа тэрээр өөрийн хийж бүтээснээрээ эх орондоо төдийгүй дэлхийн хэмжээнд танигдсан ийм судлаач байсныг бид нар харж байна. Энд Сүмбэг өнөөдөр ингээд дурсаад зогсож байгаа юм хэцүү байна. Сүмбэг бид хоёрын одоо хамтарч ажиллаж исэн тэр сайхан үеүүдийг би дурсахад ч одоо бас хэцүү байна. Учир битүүлгээр амнасаа алдсан залуугийн үхэлд гадны нөлөөгүй гэсэн дүгнэлт гарсан нь олны анхаарлыг татаад байгаа. Энэ хэргийг яаралтай хурдан хугацаанд шийдвэрлэх үүргийг хууль хяналтын байгууллага авсан удахгүй Бацмөрл агсны хэрэгтэй холбоотой бодит мэдээллийг цагдаагийн байгууллагаас өгнө гэлээ. Байх юм бол хөр одоо нёгийг дарчаа хэлчихт нь таа нэг мал хэллэл ингээд хорхойг нь хөдлөгээд өгд юм шиг. Тэр нүсэрч яхи дарж аваад тэгээд нөгөө тийм амт тасарч дахиад ингээд ер нь шинийн дотор нэг 10 мар гэж барьж шүү. Хэрвээ тэгээ үргэлжлэхгүй байгаад нөгөө мал явахгүй аа хээр интрол ингээд нёгийг дараад авахд мал бүртээр хагаад яваад өгдөө тэгээд тэмдэг оч. Ер нь тийм байна. Хөл өрөнд эрг эрг үсгэдэг урд бид нар мэдгэцэн шүү дээ. Ингээд мөрмөс ажиллагаа хэвийн одоо прокурорын хэлтэн дор үйл ажиллагаа маань явагдаж байгаа. Гэтэ альва нэг нэг гэмт хэрэг одоо шалгах үйл ажиллагаа маань бол нэлээд бас цаг хугацаа шаардсан. Ийм ажлууд гэдэг иргэд маань ойлгох хэрэгтэй. Цагдаагийн байгууллага бол бүхэл үйл ажиллагаа маань прокурорын байгууллагын хэлтэн дор явагддаг. За энэ шалгалтын ажил бол одоо ингээд мөрмөс ажиллагаа явагдаж байгаа. Өргөн цар хүрээтэй ийм шалгалтууд бол хийгдэж байгаа. Олон улсын байгаль хамгаалагчдын нийгэмлэгийн 29 судлаач эрдэмтэд манай улсын эрх баригчдад гарын үсэг бүхий захилт хилгээсэн байна. Талигаачийн үхлийн шалтгааныг үнэн мөнөөр нь тогтоож, лавгсүмрэл агсны үйл хэргийг залгуулахыг хүсжээ.